За өнөөдөр энэ нөхцөлд оролцохоор хөдөлмөгийн зөвлөгөө нөгөө нь бид хэрхэн нотлог гарч ирж гисэн манай бидний өрсөлдөгч юм болохыг одоо бүгд нэр харцгаая. Үс хэлгэс ноос талбай дээр уулдаа гараад ирж байгаа юм байна. За ингээд үс хэлгэс ноос нь нотлоо уулдаа хэлээ. Аяяя. Эхний гоцлогч юм бал тавьж энэ энэ мөчд бол юу хэрэгтэй вэ? Сэлүрэл хэрэгтэй шүү дээ. Сэлүрийн шатг өнөөдөр талбай дээр хамгаалагчаар гарч ирээд хамгаалах үүргээ гүйцэтгэлээ. Эхний гоцлогч цэв цэвэрхэн цоон шин юм шиг болгоод амжиллаа да. Зянгэд үргэлж үздэгсэн сэлүрийг л гайхамшиг гэхгүй юм бол өөр өөр нь юу гайхамшиг гэх юм бэ? Гарын дөрөгөөс сэлүр!